бол инээмсэглэл бол тавтай морил гэсэн үг юм байна. Тэгэхээр та үргэлж цочломтгой байгаараа. Ингээд инээдтэй үдэш 2018-ын дараагийн үзүүлбэрээ үзүүлэх хамт олон бол монголчууд биднийг 7 жилийн хугацаанд үргэлж инээмсэглүүлж байж чадсан гайхалтай хамтлаг Мөрөөдлийн театрын хамт олныг хайснаа өрн багна. Swish, swish, bish. Another one in the basket. And another one. And another one. Can't touch this. За сайн байцгаана уу? Сайн. За бүгд бүрэн үү? Бүрэн. За анхааралтай. Энэ манай хоолны гэр бол маш өндөр зэрэглэлийн, дээд зэрэглэлийн ресторан хоолны гэр. Тийм болохоор энэ хоолны гэрт ажиллаж байгаа та нар бол маш хариуцлагатай байж ойлгосон уу? Маш хариуцлагатай, маш цэвэрхэн, маш нямбай байж ойлгосон уу? Ойлгосон. За Ингрийн тэмдгүүд бүгдийн зөөсөн үү? Сайн байна зөөгч номон сайн байна. Үнэн заяа зөөгч үнэн заяа зөөгч чилгэр сайн байна. Зөөгч зөөгч ил ил илхак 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 илхаква. На хэ үсгээ авчаа. Илүү үсэг бичсэн байна. Зохион байгуулагчаа зөв бичгийн дүрмэнд ингэж бичдэг шүү дээ. Чи надтай зөв бичгийн дүрм ярихгүй. Чамаг одоо дуудахдаа юу гэх вэ? Илхаква гэж дуудах уу? А? Хавга гэдэг үстэй. Тийм. На хэ үсгээ авчаа. За. Солиодоогүй энэ чи яасан. Гэхдээ та нар цагаан толгой хэдэн үсгтэйг мэдх юм баг үү? Мэдэн штэ. 26. Аа? 26. За 26 үсгтэй гэж хүн амьтанд ярьж явбаагүй. Цагаан толгой чинь 78 үсгтэй шүү дээ. Бүгд ээ. 78 үсгтэй. Үгийн ихэнд ордог аа, дунд ордог аа, төгсгөлд ордог аа. Үржигдээд нийлээд 78 үсэг болж байгаа. Ойлгосноо? Ойлгоо. Ойлгосон. На зохион байгуулагчаа наа хоёр чинь нэг үсэг шүү дээ. Энэ А 3 А. Нийлээд нэг үсэг болж гинөө. Тийм. Аль чи хүүхэдтэй юу? Аль наашаа гараад ир. Чи хүн үү? Хүн. Хэдэн хүүхэдтэй вэ? Хоёр. Хоёр хүүхэдтэй үү? Тий. Чи нэг хүн үү? Хүн. Энэ хүүхэд чи хүн үү? Хүн. Баг хүүхэд чи хүн үү? Хүн шүү дээ. Нийлээ хэд болж байна? Гурав. Тэгээд гурван хүн байгаа үсттэй. Тийм байна. Би сая гурван үсэг хэллээ. Тийм байна зохион байгуулагч. Тэгээд 78 үсэг ойлгосон уу? Ойлголоо. За маш анхааралтай. Энэ манай Б танхим. Б танхимд өнөөдөр төрсөн өдөр болж байгаа. Тэр А танхим. Тэр А танхимд ажил явдал болж байгаа ойлгосон уу? Ойлгосон. Хооронд нь ялгаж хольд солив. За ажилдаа орцгоо. Ажилдаа. Тавга тавга тавга. Яасан зохион байгуулагчаа? Нэг юм асууя. Өчигдрийн нөгөө хүүхний нөгөө найр болсон доо манай энэ танхимд. Тийм. Тэрнээс үлдсэн чихэр жимс хаана байна? Гал тогоонд хөрөгчөнд байгаа. Уутан тэгээ миний машин даваачих заа юу. Ойлголоо. Хүн амьтанд хэлвэ. За ойлголоо. Уржигдрийн найрнаас үлдсэн айрыг хаана байна? А тэр ариг чинь бас гал тогоонд байгаа. Гэтэ эзэн нэхэд бөө агсан тавиад бөө юм болсон шүү. Асгацсан, асгацсан, асгацсан. Асгацаа. Асгацсан гэж хэлээ. Аа, Тэрийг бас асгацсан. миний машин даваач. Хүн Ойлголоо. амьтанд хэлв мэдүү. Зохион байгуулагч авсан авсан гэж хүн амьтанд хэлвэ. Ойлголоо. За, оржээ. Байна уу? Аха, байна, байна. Хань байна, хань байна тий. Маргааш нөгөө найран дээр хэрэглэх чихэр жимс айраг цагаа бэлэн байгаа шүү тий. Аха, мөнгөөр худалдаад авчваа тий. Бүх зүйл бэлэн Хүн байна. байна уу? Аха, одоо ууцаа. Ууц би яаж олох юм бэ? Ууцтай найр орж ирэхгүй байна. Тэгээ найрны төгсгөлд ууц ингээд жижиглээд ширээ ширээгээр тараачаад байгаа юм чи би яаж олох юм? За, бодъё, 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 бодъё. Энд Хүн байдаг болоо. За, сайн байна уу? Уучлаарай. Аа сайн байна уу? Сайн байна уу? Би нөгөө энэ танай ресторанд өнөөдөр төрсөн өдрөө тэмдэглэж байгаа. Аа, төрсөн өдрөө тэмдэглэж байгаа юм. За, баяр хүргэе танд. Төрсөн өдрийн эзэн байна. За, баяр хүргэе. За, баярлалаа. Таны төрсөн өдөр энэ Б заланд болно шүү. Аа за энд Энэ болох Б юм уу? тий? танхимд болно тий. Аа за за. Би за. танаас нэг юм асуугаад уу. Төрсөн өдрийн ширээн дээр ер нь юу тавьж जैन та? Төрсөн өдрийн ширээн дээр ч одоо мэдээж бялуу, бяслаг, шок, шоколад, шихэр гоё юмнууд тавина Тийм ээ. үстэй. тий. Та юу яагаач? Гой ууц тавиач уу? Том ууцуу. Тий. Тос ус нь гоожод болох юм уу? Болдгоо яа. Тий, одоо залуучууд бүгд төрсөн өдрөөр ууц тавьж байгаа ш. Бүр 2 3-аар нь тавьчихж байгаа ш. Оо за за за. Бид яаж байгаа тэрнүүд одоо Үгүй яг тоо мод залуучуудын л одоо химнэл юм уу та? сайхан зохион байгуулаарай за. Тэгээ тэгээ тэгээ. Манайх нь Аа заал. За тэгээд ууц тавихаар болов тий. За ууц тавья да За, тавья. тавья, тавья, Тэгээд бид нар ууцыг идэх юм уу? За эдний за. За, за. Тэгтээ тэр ууцаа байна штэ. Төрсөн өдөр дуусангуу шууд орхиод явна штэ. Та миний охин бидний үүдээд байна. Миний охин битгий уйл. Чамайг уйлгаар ингэ дагаж уйлчих гээд байгаа юм биш үү? Эй ахавтай нэг очлоо хорвоо. Хорвоогоос нэг гөлөг тэнгэр талиал үз. Чи гөлгөн зориулж ажил явдал зохиогоод тахтай яасан бэ? Ах дүү нар муу илэн шүү чи өдрийг. За энэ одоо баячууд одоо бүр балганд энтлээ. Нөө мөнгөө үрж ядаад одоо нохоонд зориулж ажил явдал хийдэг боллоо гэж муу илэн шүү ах дүү нар. Аава, тэр чинь манай гэр бүлийн гишүүнээс ялгаа нь юу байгаа? Уг нь хөөрхөн гүлэг байсан юм а. Тийм эцсээ. Өглөө олгон намайг л долооч сэрээд өгөөсөн. За миний охин битгий уйл. Уйлгаар би дагаж уйлчих гээд байх. За миний охин орж аав нэг эс зохион байгуулагчтай нэг уулзаад ий заа юу. За, Нэг за. хоёр үг солиот. За. Сайн байна уу миний? Сайн байна уу? За. Та А юу Б юу? А А танхим уу Б танхим уу гэж асууж байгаа. тэр нь юу гэсэн үг вэ? Үгүй яг хавьд ажил явдалд ирж гин үү? Төрсөн өдөрт ирж гин үү гэж. Аа ажил явдал юм байна. Аа, ажил явдал уу? Тийм ээ. Танд эмгэнэл илэрхийлье. Манай хоолон гэрээс бүх юм бэлэн байгаа. Ажил явдал сайхан боллоо. Танд эмгэнэл илэрхийлье. Юу лээ чи чи манай хамаатан билүү? Үгүй энэ хоолон гэрний зохион байгуулагч байгаа юм ба. Эмгэнэл илэрхийлье. Яасан юм бэ? Үгүй, Миний дөө энэ одоо манай ажил явдал дээр чи бол ингээл гадны хүнэх уйлж муйл гал нус нулимсаа урсгаад байх шаардлага байхгүй шүү дээ. Шаардлагатай. Чи яасан? Манай хоолон гэрний зарчим байгаа маа. За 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 за. Харин тийм ээ. Чи яасан? Сайхан болно. Худлагаас уйлгаа уйлаад байгаа юм шиг яасан нүгдүүл. Яах вэ? Манад нэг бас ажил явдал тохиолдоод байна. Хөөх юм уу талигач шиг би ялаа ицсэн байгаа маа. Зүгөө зүг та ал Харин тийм ээ. та алаа ицсэн юм уу? Харин хөдөө айлд очисон чи айл нөгөө нэг шинэ хон гаргахгүй юу? Тэгээ дотор махыг өгцөн чинь гахаад нөгөө их чинь. Яста амар муу говсөн. Та амын барай ицсэн юм уу? Харин тийм би ялаа ицсэн. Ямар амир юм бэ? Гүтэг цагтаа хэлээгүй юу? Цагтаа тэлж яа тий. Намар. Гүн одоо. Яг алдсан би зөвхөн. Алсан. Да чи энэ тухай манай охинд ярьж болохгүй шүү. За би яг цагдаа дуудлаа. Би цагдаад хэллээ. Цагтаа тэлж яах гэдэг чи? Чи хүн амны хэрэг, хүн амны хэрэг яригадаад байна. Юу хүн ам? Наа чи гөлөөний үхэл яриад байна шүү дээ. Гөлгөний үхэл ойлгож байна уу? Гөлгөө? Тэ? Одоо нохооны гөлгөө? Тэ, нохооны гөлөг. Гөлгөн зориулж ажил явдал хийгээд байгаа юм уу? Харин тийм ээ. Миний дөө чи зөвөр ойлгоорой. Манай охин гадаадд амьдарч байгаад ирэхгүй юу зуныхаа амралтаар Монголд. Тэгээд нөө гадаадууд чинь зайлвал нохоо муураа их дээдэлдэг хүмүүс байд юм биш үү? За. Нөө хүний эрхээр авч үзэх юм бол эхлээд хүүхдүүдэд хайрлна. Дараад нь эхнэр эмэгтэйчүүд. Тэгээд нохоо муур тэгээд хамгийн сүүлд нь бид нар ордог. Ирчүүд бүр тав руу яваад орчихжээ. Тав руу яваад орчих. Манай Монголд бол яадаг вүлээ? Эхлээд бид нар тэгээ бид нар бид нар бид нар хамгийн сүүлд нь ч гэсэн бид нар л байж. Харин тий. Ямар өвчтэй юм бэ нэ? Тэгээд нохоондоо зориулж ажил явдал хийнэ гэдээ болохгүй. Ах дүү нэрээ одоо дуудцаа. Ах нь бас жоохон санаа зовоол байна. Яг үнэндээ. Байглаа шүү дээ. Харин тий. Йоо, би алаа эзэн, алаа эзэн гэх юм ёо. Манай одоо энэ зөөгч нар бүгдээрээ одоо ажил явдал гэж бодож байгаа. Юун гөлөгний ажил явдал мовдол. Би тэ хүн хүн авчаад ингээд инээгээ зогсож байгаа. Даанч тийм бол. Хөгтэй юм аа та. За миний дүү битгий инээгээрэй. За миний За. За миний дүү битгий инээгээрэй. Ах нь хүн инээгээд байвал дагаад инээждэг өвчтөө юм шүү. За. За битгий битгий инээ. Заавал яхаа. Ах нь инээд болтоо хүн дагаад инээвэл инээ. Уйлвал дагаад уйлна. За, за, Тийм за. нэг өвчтөө юм байгаа. За миний Ороор ахаа. Ах нь ах нь орё. Инээгээд оролтоо шүү дээ. Инээгээд Ажил явдал шүү дээ ахаа. Ажил явдал дээр чи энийгээ зогсоод ах юм та одоо. Би ч нэр муухай юм да. Охиныхоо гүлгийг үхчээд байхад инээгээ зогсож байдаг. Муухайгүй юм да ах нь орё. Ичтэй. Хөрхи болбраахан тэр гүлэг гэж бодохоор инээд хүрээд ах юм аа. За өрөөдөө. Одоо инээдээ бач. Одоо инээдээ бач. Анх нь анх нь инээж оруул. Ажил явдлахаа. Ажилчтэй та. За анх нь ер нь жоохон төвөөс барьсгээл орё. Оо ингэсгээл яваад орчих. За юу болж байна миний охин? Яаж яах юм? Нэр амьд явсных их юм үзэх юм аа. Хон зориулж ажил явдал хийгээд ахтай яах вэ нэрийг. Уучлаарай. Сайн байна уу? Сайн байна уу? Энэ зохион байгуулагч нь хаана байна? Би байна. Өө та юу? А юу бэ юу? Юу гэнэ? А юу бэ юу? Юу гэсэн үг вэ? Ажил явдлаа төрсө өдрөл гэж асууж байгаа. Аа, аль алин дээр нь ирж гинөө? Үгүй нөгөө юу л та. Аль алин дээр нэ? Тий. Ингээд байгаа маа. Төрсөн өдрөө тэмдэглэж байгаа залуу миний найз байхгүй юу? Аа. Тэгээ энэ ажил явдал хийж байгаа хүмүүс нь миний хамаатнууд. Аа. Тий. Тэгсэн харин азар нэг дороо болчих. Үгүй азар чи юу байх вэ? Үгүй яг аз юм да. Тий, тохиолдлоор гэх юм уу? Тохиолдлоор тий. Юу яг уу та хаашаа төрүүлж орох уу? За үзөө. Би таныг оруулаад өгье. Ингэнэ. Эхлээд ажил явдал руу н орчих юм бол уйлаад нулимс гараад нүд сонин улаачих байх та. Тэгэхээр эхлээд төрсөн өдөр рүү н оръё. За. Төрсөн өдөр дээр нь ороо сайхан баярлаад, бүжиглээд, халууцаад хөлс гараад ирэхин алдад нь ядраад ирэхэд нь гарч ирээд буйны ажил руугаа ороо сайхан нөгөө үзэмтэй будаа, буйны будаагаа идээд хөлсөө хатаагаад амраад ядраад сууя та тий. Ядраад гин амраад сууя та тий. Өөрөө мэдээ. За. Би таныг оруулж өгөх үү? За, ийшээ юу. Энэ төрсөн өдрийн. За, төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За баярлаа. Төрсөн өдрөө сайхан байна шүү. Эхэлсэн. Одоо ингээд манайхан бүгд ирсэн. За. Янз янз нөгөө гой хувцас өмссөн. Тийм үү? Нөгөө дуучид хуурчид яасан бэ? Ирээгүй юм уу? Юу ярьж байгаа одоо бол байхгүй. Бид нар ингээд хүлээгээ сууж л байсан чинь. Тийм үү? Дуулмаар байна, бүжгэлмээр байна. За, тэгвэл чи орж би одоо тэднэр дуу уцаар яриад Газ байгаа юу? дуудаатай чи нэг найдвартай ажил хийж. За, тэгээ тэгээ уучлаарай. Байна уу? Өө та нар хаана яваад байгаа юм бэ? Ирээгүй юм уу? Энэ төрсөн өдөр чи одоо дууслаа штэ. Ирж гинэ. За хурдлаарай. Хурж ирээд ерөөсөө шууд л урлагийнхаа номерыг үзүүл заа юу. За. Ээ, за өнөөдөр үрээд ир. За сайн уу найзуудаа. Өнөөдөр хэдүүлээ өстө гой баярлалаа. За юу. Get on the floor. If you're a party freak, Төрсөн өдрөө гой тэмдэглэлээ. if you're an animal, then tear Өө, та орж би уцаар яриад хоёр чи орё. За. Байна уу? О байна уу гамба? Аа. Чи хайчваа. Чи одоо манай ойрын хамаатны Баярмагийнхан багын найз наа. Хурж ирээд энэ Баярмагийнхаа сэтгэл санааг жоохон Харин тийм өргөмөр байна. Баярмаа чи энд уйлаад усан нүдлээд бүр ахын дагаж уйлаад өстө баларч байна гамба. Чи урд ирэлдээ миний дэ жоохон сэтгэл санааг нь өргөөд өгөө заа юу. Би харин ирсэн байна. Баж ахын газ нэг гамбатай яриа тий. Гамба чи хаана яваад байгаа юм бэ гамба? Үгүй би харин Чи хурд ирэлт энд яг хаана явж байгаа сайн заагаад өгдөө энд. Хаана явж байгаа сайн заа. Хин юм бэ? Гамба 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 гамба. Наадах чи Бата ах шүү ярьж байгаа. Байна уу Бата хаана яваад байгаа юм бэ Бата? Үгүй би харин Бата ах дээр ирчээд. Сайн уу? Сайн уу. Чи хизээ ирж байгаа юм бэ чи одоо? Уучлаарай. Уйлаад штэ сэтгэл санааг нь өргөмөр байна. За уучлаарай. Уцаа авах юм. Таслах уу? Таслая та. За таслая та. Хайчдаг хүүхдүү чи. Харин тийм ээ жоохон хоцорчлоо уучлаарай. За ори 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 ори. Орно орно. Та сая яава. Тийм ээ. Өөрөө өөртөө уцаар ярьчлаа шүү. Яста өөрөө өөртөө яриад та балсан. Яста хөгөөч ирж байна нэр. За инээж болохгүй инээж болохгүй. Баярмаа харж гэнэ үү? Харж ин цааш хараад Баярмаа харж гэнэ үү? хараа зогсож байна. А инех юм бол за та юунд байна гэдэг намайг загна шүү. Яг уйлж байгаа юм шиг инээе. Яста хөгтэй болчихлаа нэр. За ори миний дөө. Ариа Тэр бяцхан гүлгийг өрөвдөхгүй байна уу? өрөвдөөл байгаа. Таны хайртай охины чинь хайртай гүлг нь өгчээд байхад та яаж энд надтай инээгээ зогсож чадчихна? Харин тийм. Тэгтэл та сая өөрөө өөртөө уцаар ярьсан шүү дээ. За болоо миний дөө. Болоо ариа ариа ариа. Та тэр бяцхан гүлгийг өрөвдөөч. Өрөвдөөл байгаа. Өрөвдөөл. Та гэхдээ гаднаа уйлж байгаа ч гэсэн дотроо арга яс чинь инээгээд байна шүү дээ. Болилтоо. Гамба. Одоо орё миний. За, та орж, би ороод хойноос жоо баярмаага жоохон сэтгэл санааг нь гоё сэргээгээд өг заяа. За, за. За ах нь орё. За. Йоо энийг уйлахгүй яах вэ? Яс эвгүй юм бэ? За Төвөө болгочоо. орё гамба. Орё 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 орё. За та орж. Би хойноос чинь оръё. Йоо. Ар араасаа цуурж орохгүй бол хамтдаа орвол инээлтэд баларх юм байна. Энэ урлагийнхан яач вэ? Үгүй хөөе хаана явна? А орж ийнө. За. За орж ирээд ерөөсөө шууд урлагийнхаа номерыг үзүүл заа юу. За хурдлаарай. Миний охин одоо битгий уйл заяа. Арай Өөрийгөө одоо дээрлээ. жоохон барь. Одоо нөө цагийн дараа нөө ах дүүнэр хүрээд ирэх бах. Наад хитэн зөөгч нар чи одоо ширээ мэрэгээ сайхан засаад хэвэн боо ууц энэ төр тавина гэж байна. За Харин тэгээд тийм ажил гинэ. явдлаа эхлэе да минь. Харин тийм ээ тий. Гашуудлаа тайлъя да. Харин тийм ээ. Шууд оронгуудаа номерыг игэрэг шөө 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 шөө. Явдаа. Наадлах нь миний төрсөн өдөр болоод байгаа юм шиг байна. За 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 за. Жог хичтэй болохгүй өдөртөө болсон юм шиг байна хоёр ууш. За гамбах шууд номерыг игэрэг шүү. За эхлэх. За сайн байцгаана уу та бүхэндээ. Энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Замын машин бүгдрэлтөө жоохон хоцорчлоо уушлаарай хаа. За миний дүүнэр нэг юм. Халуун баярыг хүргэе. Хатан тайм сууж. Бид нар шууд номер хийх ёстой байхгүй юу? Зүгээр суу. За ингээд та бүхний өмнө бүжигчин Бэли дэнсчин модхон туяаг урьж байна. Та нар нэг За нэг да. Дагаа бүжгэл. Урдаарай даг даг. Үу яа. Аа одоо. За миний охин тайлж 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 тайлж. Та чимээгүй. Та чимээгүй сууж л та. Гэхдээ юм яриул та. Баярын мэдрэг. Энэ үнийг царайг харалтаас. Яс Та нааш хараа. Та яг уйлах гэдэг үү, инех гэдэг үү? Ямар сонин царайтай юм бэ? Их юм ойлгомжгүй царайтай юм биш үү дагчаа шиг. Та чимээгүй. Юм яриулахгүй. За Ам таглаад. Аргагүй. Жохо хоцорсон дөө уурлаад авчих юм заяа. За, Номеруудыг дараг. хийхгүй бол мөнгө өгөхгүй шүү. За ингээд та бүхэндээ зориулаад ад жаргал хүсье дуугаа зориулъя. Сайхан сайхан эдэлхий дурлал дурлал хайрын өдөр амтай зинха төрсөн өдөр амрах хосын баярын өдөр хөгжөө баясын дэдийг өрөөж хосгүй сайхан амьдарч бид бүгдээс чинь та нар та аз жаргал хүсье хүсье. Тэр матын. Бам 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 бам. Босоо бүжгэлээ. Тарарарара ба та. Яна ёстой. Лай нараа оо. Яста эвгүй юм бол да. Харин уучлаарай. Бид нар нэг А заал, Б заал андуураад ороод ирчтэй чи. Төрсөн өдөр дээр орох гэж байгаа харин энэ ажил явдал дээр ороод. Андуураа дээр гэж хэлгээд завдгаар ам анги зугаалгаад байсан зүгээр. Үгүй та чи тэгтээ айгу ойлгомжгүй царайтай энэ. Яг ингэчгээр чи инех гээд байгаа юм уу эсвэл уйлах гээд байгаа юм уу мэдэхгүй юм. Харин тий. Гашуудтай байна гэж замтаа гэж суулгаад ах юм. Үгүй харин тэр чи би харин гашуудалтай байна гэдгийг чинь гайхалтай байна гэж сонсоод байхгүй. Ядчих дүлий юм биш тий чи. Алаа юм бэ. Эмэглэл илэрхийлье. Яста бүтэхгүй хүмүүс юм айх юм аа нэрээ. За болоо бол бол бол. Уяллаа дууслаа шүү дээ. За болоо гусаад байна шүү дээ. За миний охин тайвш тайвш. Болоо бол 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 бол. Ичи намуу гүлгүн өхөч гэж зүудлээ. Яа хайрын шүл. Ийм амир зүудийг 80-аас тахтаа зүудэлсэнгүй. Аа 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 иста гоё үс. Гоё үснэ. Арсан уу? Уучлаарай хаа эвгүй юм болчлоо. Уучлаарай. Ай. Ахаа нөгөө мөнгө. Аа за. За за авах болио. Баяртай. Уучлаарай баяртай. Яасан? Замбраагүй хүмүүс байдаг чинь. Зохион байгуулагч нар гараад ичи. За миний охин байж. Ороод байж миний охин. За хамаатан сад нь ирээгүй нь яамаа да. Харин тийм ээ ах дүү Та нь ирээгүй сайн байх хэлээрэй. Би сайн хэлээ ойлгуулъя. За миний охин ороод байж. За за. Яаж байна? Яв. Яаж байна? Яасан? Энэ гашуудл дээр ажил явдал дээр юу урлагийн хүмүүс орж ирээ самраа хийчихваа. Энэ одоо манай хоолны гэрээс биш ээ. Энэ гаднаас орж ирээд бүр самраа хийчлээ л да. Би бас холоос хараад энийг л сууж илаа. Энийгээд гинэ. Чи энийгээд ахтай явж. Гашуудл дээр ингэж болд юм уу? Баяр наадам байгаа шүү дээ ямар. Доромжлон шиг. Уучлаарай, уучлаарай. Би харин түрүүн ажил явдал руу орсон харин талих чи хөрөг зураг байдгүй. Тэгээ гадуур баахан явж явж нэг хөрөг зураг хэвлүүлээд аваад ирлээ. Энэ Симба болох байгаа юм. Адилхан ноён. За би та нартай тооцоо бодъё.